За, ингээд хүчинг ороод ирсэн байна. Хүчинг ороод ирсэн байна. Одоо би танад хүчинг харуулъя за юу. А? Яда. Яадгүй. Намайг бичээд аа. Бид хоёр одоо ингээ юм үзэж байна. Шал тэнэг юм үзээл сууж. Гэхдээ миний энэ урд талын камер нэг муухай харагдаад байсан магадгүй. Миний нөгөө шилэн алт хагарчихсан. Тэгээд яг нөгөө яг урд талынх нь камер ингээд яг шилэн алт мөртлөө яг энэ ингээд нөгөө яг ингээ хагарч байхгүй юу? Шилэн алтны хурд нь ингээд муухай. Ингээд энэ тал нь ингээ шилэн алт нь хагарчихаараа энэ нөгөө яг энэ ингээ хагарчихсан тийм муухай харагддаг байхгүй. Шилэн алт нь Манай ээж их наадахнаас ч илүү муухай харагдчихтай юм. Тэгээ энэ шилэн алт нь аваад өөр шинэ шилэн алт наац юм бол зүгээр л. Ой. Тэгээ би удахгүй шинэ шилэн алт наалуулна, наалгуулна. Та нар намайг subscribe дараад өгөөрэй. Тийм, бидний хувцас угаадаг чи угаалгаа шиг угаах уу? Тэгэхээр нэг ийм байх бид нар чи ямар өчнөөн юм хийдэг байсан зү. Одоо нэг хүмүүс хийж болохгүй болчих. Тэгэхээр одоо нэг хүмүүс хийж өөр хийж юм цагаан давуу гараар нь угаалгаа чи бас алах юм аа. Гайгүй, гайгүй, гайгүй. Энэний насан дээр би хэлдэг болчих. Тийм л үстэй угаасаа дараа нь өстө бүүн дээр сайхан юм би тийм олон жил ярьлаа шүү. Зээс нэг үхий хэлдэг үхэр хооллоо гэдэг чинь ямар ч удаа муу хоолоо суучих та. Одоо явъя да. Би одоо дуусчлаа. Одоо би дахиж гарч байна. Миний маргааш тоглох юм шүү. Одоо угаасаа орой болсон биз дээ. Яах юм зөө. Одоо орой хоолны цаг болсон. Хоол ундаа чи хоолоо бэлдчих. Та дандаа л маргааш маргааш дараа тоглох. Зуны хоол дуслаа шүү. За яах юм одоо тэгэл өчнөөн тоглох өдөр гарч ирнэ шүү дээ. Одоо хоолоо идэл гарч орой болсон биз дээ. Хөөх энийг бүр мартсан биз дээ. Одоо л дуусч байгаа юм биш үү? Чи одоо хүүхдийг хүүхэд насанд нь хүүхэд шиг байлгаа чи. Тэгэл гэрээ ажил хийгээл хүүхэд харуулаад юм угаалгаад хоолыг бэлдүүлээл. Чи ч туслахгүй яа. Тийм та туслах нь яг уу. Чи ингээ ажил сурна ажил сурна гэж ингэсээр маа хүүхдийг бүр ажлаас халшраагаад гэртээ байх дургүй болгоо хичээл. Үгүй хүүхэд чинь гадаа тоглоод хичээл номоо хийгээд бид нар даав угааж хараа яаж номоо бариад сууж явах хэрэгтэй үстэй. Хүүхэд чинь чамд туслах цаг мэдэхгүй л ирнэ штэ. Зуных нь амралт мамралтаар жоохон зөөлөн хандаач. Ямар аймар зарддаг юм бэ?